Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн судалгаагаар бид та бүхэнд Када компани талаар танилцуулна. Мэн 1800 оны эхэн үед фото зураг анх дэлгэрч эхэлсэн билээ. Хэрвээ та бүхэн анзаарсан бол тэр үеийн зурган дээр хүмүүс инээж авахсан бараг л ховор байдаг байсан. Энэ нь зураг авах үйл явц маш их ажилттай байдаг бөгөөд зураг авахулж байгаа хүмүүс хөдөлгөөнгүй удаах хугацаанд камерны үүд зогсохтой холбоотой байсан байж ч магадгүй юм. Зургийн технологиг өргөн дэлгэрүүлсэн хүн бол Луиз Дагр юм. Түүний бүтээсэн Дагр Type камер нь зис хавтан дээр дүрс болгодог байсан бөгөөд зураг авах бэлтгэл ажил зураг авсны дараа боловсруулах нь маш их бодис ашиглаж маш олон шат дараалал ажиллагаатай үйл явц байсан нь төвөгтэй ажээ. Дагро Type камерын технологи нь 1800 оны тэн хагасыг дуустал давмгаалж байгаад 1888 онд Джордж Истман өөрийн анхны Kodak брендийн камерыг бүтээсэн байна. Энэхүү камерны суртачилгаан та товчийг дараа бид үйлцний хий гэсэн байсан нь фото зургийн салбарын хөгжлийг шин төвшөнд гаргасан байна. Kodak камер нь авсархан бөгөөд дөрвөлжин модон бийтэй. Дээд талдаа зургийн халсаа татаж цэнгэлдэг түлхүүр, мөн хөшгөө буулгаж зурга дарддаг товчноос бүрдэж байгаа нь тусгай мэрэгжлийн оператор шаардлагагүй бөгөөд хэн дуртай зурга авах боломжтой болгожээ. Камер нь уламжлалт зис хавтан дээр бус халсан дээр шууд буулгадгаараа бас нэг онцлогтой болсон байна. Тэд Razer and Blade стратеги буюу үнэтэй зарагдаж байсан камерыг хямдаар зараад зогсохгүй. Камерны халс боловсруулалт дээр ашиг болдог тактиктай ажиллаж эхэлсэн байна. 1896 онд гэхэд Kodak нь дэлхийн тэргүүлэгч гэрэл зургийн халс үйлдвэрлэгч болсон ч тэд үүндээ сэтгэл хандалгүй шин технологи үтээж эхэлсэн байна. 1897 онд анхны ихэвчлэг халсны камер, 1900 онд олон нийтэд зориулсан анхны Brownie загварын камер, 1902 онд гэрийн нөхцөд гэрэл зургийн халс боловсруулах төхөөр гэж, 1920 онд гэрэл зургийн халсан дээр огноо болон гарын үсэг харуулах боломжтой болсон байна. 1932 онд Джордж Истман тал төгссөн ба тэрээр миний ажил дууслаа, одоо хүлээх юм үлдсэнгүй гэж гэрэлтэй бичиж үлдээсэн байна. Kodak компани амжилтууд үүсгэн байгуулагч Джордж Истманы тал төгснөөр дууссангүй. Харин ч тэд өргөжлүүлэн шинэ бүтээгдэхүүнүүд хийж, зах зээл эзлэх байр сууриа улам ахиулсаар иржээ. 1935 онд анхны өргөн хэрэглээний өнгөт зургийн халс үйлдвэрлэгдсэн бөгөөд 1939 онд Starmatic загварын анхны автомат гэрэл зургийн камер үйлдвэрлэгджээ. 1963 онд Starmatic загварын хямд үнэтэй камер үйлдвэрсэн ба зах зээл дээр хамгийн их борлуулагдсан камер болсон байна. 1965 онд Craftsel брендийн халсны иргэдэг проектор үйлдвэрсэн байна. Энэ мэтээр он жилүүд өнгөрөх тусам шин технологи нэвтрүүлсээр 1976 он гэхэд Америкийн нэгдсэн улсын нийт гэрэл зургийн халсны зах зээлийн 90%-ийг, гэрэл зургийн камерны зах зээлийн 85%-ийг дангаараа эзлэх болсон байна. 1996 он гэхэд Kodak нь 16 тэрбум ам.долларын орлоготой, нийт 31 тэрбум ам.долларын үнэлгээтэй компани болсон байлаа. Энэ үедээ зэрэгцэн Япон улсаас олон тооны томоохон өрсөлдөгч компаниуд бий болж байсан бөгөөд зах зээлийн хувийг хурдтайгаар булан эзлэж эхэлсэн байна. Kodak компаний гол өрсөлдөгчөөр Япон улсын Fujifilm компани тодроод байлаа. Гэвч энэ хоёр компани нь мөхөж буй зах зээл дээр өрсөлдөж байсан бөгөөд 2000 оноос 2010 оны хооронд дэлхийн нийтээрээ халсны гэрэл зургаас дижитал гэрэл зураг руу бүрэн шилжсэн байдаг юм. Энэхүү зах зээлийн шилжилтийг эдгэр хоёр компаниуд өөр өөрийн онцлогтой даван туулах стратеги сонгон ажилласан боловч 2012 онд цагтаа дэлхийн 5 дахь том брендэд тооцогдож байсан Kodak компани давхарджээ. Kodak компани нь уламжлалт халсны гэрэл зургийн камерны технологиос татгалзаж чадалгүй, дижитал камерны 90 үед давхарсан гэвэл бас үгүй. Kodak-ийн бас нэг анхдагч бүтээл нь дижитал камер байсан ба тэд өрсөлдөгчөөсөө даруй 6 жилийн өмнө буюу 1975 онд анхны дижитал камера бүтээсэн байдгийг сонирхолтой.
Харамсалтай нь энэхүү бүтээлээ Кадаг компани удирдлагууд үйл ошоож зах зээлд нэвтрүүлэхээс татгалцсан нь тун хачирхалтай бөгөөд компани удирдлагууд дижитал камер болоо тэдний 85 гаруй хувийг эзлэж буй гэрэл зургийн хальс. Хальсны камерын зах зээлийг тэр чигт нь устдаг бүтээтгүй гэж үзээд хойш тавьсан байна. Улмаар энэхүү боломжийг Sony компани ашиглан анхныхаа Mavic дижитал камера бүтээсэн Кадаг компанид хүнд зохилт болжээ. Кадаг компанийн дижитал камерны зах зээл дээр анхдагч болох боломжтой байсан ч дүнгэж 1991 онд зах зээл дээр өөрсдийн сайжруулсан дижитал камера гаргаж ирсэн байна. Дижитал камерны томоохон брэндүүд болох Sony, Nikon, Canon, Fuji, Minolta гэх мэт компаниудтай өрсөлдөх болов. Шинэ зах зээл дээр шинэлэг бүтээгдэхүүнээр өрсөлдөхийн тулд Кадаг судалгаа шинжилгээнд тэрбумаар нь хөрөнгө оруулалт хийж, өргөн хэрэглээний дижитал камерны борлуулалтаараа зах зээл дээр хэрэгжүүлж байсан боловч алдагдaltaй ажиллаж байна. 1993-аас 1999 оны хооронд Кадаг судалгаа шинжилгээнд 2 тэрбум ам.доллар зарцуулсан байна. Тиймээс 2006 онд Кадаг компанийн гүйцэтгэх захирал Антонио Перес дижитал камерны бизнесийг хогийн бизнес хэмээн хэлж байжээ. Учир нь 2000 оноос эхлэн дижитал камер нь илүү авсаархан болж, улмаар бусад төрлийн электрон төхөөрөмж, жишээлбэл гар утастай хамт дагалдаж ирдэг болсны дагуу хэрэглэгчдэд данганц камер авах хэрэгцээ улам багассан байна. Жил ирэх тусам камерны борлуулалт ихсэн боловч камерны борлуулагдах үнэ огцом унаж байсан нь Кадаг компанийг алдагдал оруулсаар 2012 онд Кадаг компаний хувьцааны үнэ тэдний зарж байсан зургийн хальсны үнээс доош орж дампуурлаа зарлжээ. Энэхүү зах зээлийн өөрчлөлтийг даван туулсан өрсөлдөгч Fuji Film-ийн гүйцэтгэх захирлын хэлснээр Kodak бол маш удаан хугацаанд зах зээлийн тэргүүлэгч компани байсан. Энэ инерц нь тэднийг өөрчлөгдөхөд саадмасан бөгөөд гаднаас нь харахад өөрчлөгдөхийг хүсэхгүй байгаа юм шиг сэтгэлдээ төрүүлсээр ирсэн хэмээжээ. Kadag компани гаргасан алдаанууд. Өөрчлөлтийг маш удаан хэрэгжүүлсэн. Бүтээгдэхүүний төрөлжүүлэлт хийж чадаагүй. Менежментийн буруу шийдвэрүүд гаргасан. Хэрэгцээ ихтэй эрүүл мэндийн зургийн онцлогооны төхөөрөмж үйлдвэрлэдэг салбараа ашигтай ажиллаж байхад нь зарсан. Дижитал камерны зах зээлийг бүрэн эзлэх боломжийг алдсан. Razer and Blade стратегиасаа салж чадаагүй. Өнөөдөр бид та бүхэндээ бизнесийн стратегийн буруу сонголтоос болж дампуурсан Kadag компани түүхийг танилцууллаа.